Би Завхан аймаг Идэр сумандаа төрсөн. Тэгээд Чойжлын Санцрун тав дахь охин нь болж төрсөн. Ээж ааваасаа долуулаа. 8 дугаар анги төгсөөл тэгэл дан насаараа хөдөө мал маллаж байна. Тэгээ нөхөртөө анилаад одоо 20 30-аад 30 гаруй жил амьдарч байна өө. Гар орлол би ч одоо 5 6 дугаар ангиасаа эхлээл их сонирхолтой зурагт. Тэгэл зураг мураг ойр зургийн юм зурах мурах оёж хатахдаа дуртай. Тэгэл тэрийг хүртэл одоо хүртэл бага зэргийн оёж ирээл гэр орондоо л хэрэглэж байна дөө. Хүүхдүүдийнхаа хөнжилөн дээр оёж өгөхгүй хүүхдүүд уутан дээр манай нөхөр зурж өгөөл тэгээд оёж ийсэн. Хүүхдүүдтэй сонирхолтой юм уу гэж бодоод. Тэгээ яг буга согоо хөдөөний амьдрал дуртай өөрөө. Буга согоо, үхэр мал янз бүрийн таван гушуун мал оёдог байсан юм аа. 90 оноос хойш тэгэл одоо хүртэл 30-аад жил бид хоёр орон гэр болоод одоо бай хүртэл ингээл хадгалаал оёол гэр орондоо тэгэл байж. Ээжийнхэн гар урал гатгамлын зүйлийг уламжилж хөгжүүлж гэр орондоо засаж чимэглэж явбал сайхан харагддаг.